Хоёрдугаарт миний санаа зовж байгаа юм болов шүү дээ. Тэгэхээр энэ арми байгуулна гэдэг нэр дор байна шүү дээ. Бид нар зөвлөлтийнхөө юмд орчих гээд байна шүү дээ. Одоо гол арми нь угаасаа зөвлөлтийн номлолттой, зөвлөлтийн сургалттай, зөвлөлтийн зэвсэгтэй. Одоо сая халах голын болоод ингээд чинь хүмүүс гайхсан шүү дээ. Монголд одоо Оросын том цэргийн парад шууд болоод идэв те. Бүгд найрамх усаж болдгүй юм болж байна шүү дээ. За яг одоо тэр халах гол болсон энтер гэдэг тайлбар өгч болох юм. Гэхдээ хүмүүсд бол одоо энэ төмөр зам яаж харагдж байгаа шиг л харагдаж байна шүү дээ. За тэр. За энийг нэг хэлчихье. За хоёр дугаарт нь юу гэж ирсэн гэхээр тийм ээ. Цэргийн бизнес. А тий цэргийн бизнес гэдэг их хөсөлтэй. Яг тэр хараа. Цэргийн бизнес гэдэг чинь цэрэг онцгийн шаардлагагүйгээр цэрэг энэ салбар хүчтэй болно. Тэр дотор бүр сангийн сайдаас хамаарлгүй санхүүжилт өөрөө бизнес хийгээ тэргээр болдог болох гэж штэ. Тэр юм шиг аюултай юм байхгүй. Жишээлхэд ба штэ. Америкийн ерөнхийлөгч Айзенхауэр гэж дэлхийн 2 дугаар дайнд Америкийн цэргийн командлагч байсан генерал хүн дайны дараа шууд ерөнхийлөгч болж олон жил демократууд ялж ирснийг зогсоож ингэж ерөнхийлөгч болоо штэ. Тэгэхэд тэр хүн тэрнээс хойш ер нь Republican нам илүү дэвшилтэд болсон гэж бас хэлдэг. Яагаад тэгэхээр тэр бол цэргийн хөр хэрнээ Америкийн хамгийн болгоомжлох юм чинь цэрэг industrial юу шүү, бизнес цэргийн холбоо шүү. Энэ цэргийн техникээр ашиг олддог, тэгээд дайн хийхээс буцахгүй улс төрчтэй болохоор энэ хамгийн аюултай шүү гэж анхаарвсан шүү дээ. Тийм учраас жишээлхэд батлан хамгаалахын төсөв зардал Америкийн конгрессийн хамгийн чухал, хамгийн хяндаг тэ. А бусад орнууд болохоор яадгүй хэр цэргийнхэн томорчдог. Ойн улсын батлан хамгаалах шиг чухал юм байхгүй мөнгө өг гэд ингээд тэгсэн сүулдэ цэргийнхэн улс бизнестэй холбогдоод тэрийн шалгадаг хүн байхгүй тэгснэ улс төрчдийн гартаа аваад эсвэл одоо за сайн явсан нь бол тэ одоо Пакистан, Турк энтэр бол тэ цэргийнх нь харин өндөр боловсралтай. Тийм учраас нөгөө хоцрогдсон нийгмээ одоо шашинд нь буцаачихгүй. Жишээлхэд одоо Турк бол буцаад цэргийнх байхгүй болсон ч одоо энэ Эрдоган гэдэг нөхөр мууслим орон болгоод Туркийг бол балж шít. Одоо нөгөө Отомана сэргэн гэсэн юутэй зөвлөлтийг сэргэн гэдэг шиг тэрнээс болоод одоо бүөн бас авторитарны одоо орчгийн юунд нөгөө талд чихэгдэх гэдэг нь шүү дээ. Тэ. За тэгээ хамгийн аюултай нь юу гэхээр те сүулдэ нийгмийн ямар нэгэн тогтворгүй байдал гарах юм бол дэг журмыг эсэрхээх гээд хамгийн түрүүнд цэрэг дууддаг, цэргийн эргэлт гардаг, цэргийнхэн ус төрд орж эхэлдэг. Одоо би нодлын их айсан шүү дээ. Цэргийн генерал хүм Баяр Магна өглөө юм лээ. Ерөнхийлэгт намайг дэмжиж байгаа ард түмний усхна гэж ярьж гарч ирэхэд харин ашгүй тэр хүн би тэг ерөнхийлэгч би тэгээг өгш болсон тэр хүн болсон те. Тэгэхээр энэ бол л ба шүү дээ. Бид нар ярьж байгаа стратеги юм болоо тийм болцошгүй юм. Тэр ойр ирээдүйд амьдрал бол хүндэрч магдгүй байна. Хүмүүс улам бухимдалтай болж мэднэ. Тийм учраас 7 сарын нэг шиг юм болох магадaltaй. Одоо энэ Америкт Трамп үмэн гарах төхлөө шүү дээ. Тэрүүн шиг манад одоо ерөнхийлөгчийн сонгуулиар тийм юм болохгүй гэхийг үгүйх газаргүй. Тэгээ тэрэнд найгуул гадныхан нэгнийх нь арталд төрхөн шүү дээ. Тэ? Энэ ийм учраас энэ надад их эвгүй сэтгэл төрүүлсэн. За хоёр дугаарт за хуулийн сайдыг загинж байна ерөнхий сайд. Чамайг шүүхдэг нөгөөтх найцсан ерөөсөө тэ. За энэ бол ерөөсөө байж болохгүй. Тэ мэ? Тэр нөгөө би иргэн хүнийхээ хувьд хүн шийтгүүлэх гээд ингээд тавьж ийн гэдэг шиг тэ. Ерөнхийлөгч иргэн хүн биш тэ. Энэ бол ёстой. Тэгээ ер нь би энэ дээр шууд хэлчихье те. А тий бас нөгөө одоо шоронгуу Аазада шоронгуу орон болно гинүү. Хоригдлогоо орон. Тэр бишээ. Одоо Монголыг улс төрийн хоригдлогоо орон болгож штэ. Би одоо бусдын үнэхээр тэг шууд хэлж чадахгүй. Инсайхныг бол би мэдчихэйн. Инсайхан баярыгч мэдчихэйн. Одоо миний ажиллаж явах үед
мэддэг байсны хувь тийм. За инх сайхан дээр бол тийм ээ. Би одоо яг ерөнхийлөгчтэй шууд холбоотой хувийн сонзонгийн дээд зэргийн завхрал болж ийн гэж одоо хэлэхээс арга байхгүй. Өөрөөр тайлбарлахад надад хэцүү байна. Яг тэгэхээр тийм ээ. За нэгдүгээр энд манай ерөөсөө энэ хуулийн шүүхийн хоцрогдол бас ийг ашиглаж ийх шиг байна л да тийм. Жишээлхэд тийм ээ. Гимт хэрэг гэдэг чинь төрөөс одоо жишээлхэд иргэний хэрэг бол хоорондоо харилцаад заргалдаад ингээд шүүхт ундан шид. Гимт хэрэг гэдэг бол төрөөс энэ бол онц аюултай болохгүй төр ийм юм хийсэн хүнийг шийтгэж болиулна тийм. За тэр дотор за терроризм гэвэл мэдээж хэрэг төр эсрэг төрхөрсөн одоо жишээлхэд засгийн эрхийг үндсэн хуулийн бус аргаар нөлөөлөхсөн бол терроризм. Окей. А инх сайхан юу хийсэн гэсэн чинь терроризм биш сүултээ машин илүү мөнгөөр дүүгийнхаа компани зарсан бол таарсан шүү дээ. Би тэрийг гэмт хэрэг гэж харж чадахгүй байна тий. За тэр за сайндаа одоо байгуулгын инксэн гэдэг асуудал гаргасан бол иргэний юм уу? За гэмт хэрэг гэхэд тийм ээ албан тушаалаа яасан гэвэл ажлаас нь халаад тэр юу хохирлын төлүүлээд за Америкт бол өөрийн буруутай ус хохироосон бол дабл даймэж гэж хоёр дахин нугуулж энэ төр төлүүлдэг. За тэгэхээр гэмт хэрэг дээр биш үү? Аль ч оронд бүр Ромын үеэс заавал байдаг дөрвөн элемент гэж байдаг. Эмт хэргийн состав гэж орсоорч. Орсын хуульд бол бий л баг. Монголч гэсэн бий л баг. Тэрний нэг нь юу гэхээр гэмт хэргийн хүсэл, гэмт хэрэг хийх гэсэн зорилго, хүний өөрийнх нь бодол. Тэгээ тэргүй бол гэмт хэрэг үүсдэггүй. Тэ жишээлхэд хүн алчлаа. Алий гэд өшөрхөөд бэлдэж ягаад алсан бол морь аллаг. А санаандгүй буруу ална гэж бодоггүй галтсан бол манслотер хүний өхөлт төрөгсөн. За тэгээ тэр нь одоо жишээлхэд эмчч гэдэг юм уу юучгийн үүрэгтэй байсан бол нэг хөрг үүрэггүй байсан бол би буруугүй штэ гэх юм бол сүулдэ яаж шийдэх вөхөр тийм ээ reasonable хүн гэдэг ойлголт өгдөг. Өөрөөр хэл эрүүл ухаантай хүн энийг хийх байсан уу? А тэрний өмнө recklessness тэ чи хүний авах ёстой мэдээч хэрэг хүнд аюултай юм байхад чи хариуцлага алдаж хүн алсан гэвэл бас нэг өөр тэ жишээлхэд мөдө бол алах ялтай байлаа гэхэд манслотер бол тэр аргэрд учруулсан хохирлыг төлөөд өөрөө магадгүй шорон сууч магадгүй байх жишээтэй за recklessness бол хайхрамжгүй хариуцлагагүй болоод өөр. За тэгээд өөрийгөө хамгаалахын тулд алдсан бол ямар шийтгэл байхгүй шттэ. Тэ? Тэгэхээр гимт хэргийн ийм састай инх сайхан байгаа юм уу? Би бол үнэхээр яагаад олж харж чадахгүй байна, тэ? А тэгээд энийг хэн яад нөлөөлж ийв гэхээр чинь миний л одоо Монголын мэдээлэлээр харснаар бол баттулгын нөхрөлөө байна шттэ. Видеод би харсан шттэ. Энэ нөгөө мө таван толгойхон материалыг өгчсөн энэ одоо нотлохон байна гэж бариад байдаг. Тэр нотлохооч нь бол тийм төрийн засгийн газрын боловсруулаад юм уу мэрэгжлтнүүд боловсруулаад өгсөн албаны ажлынх нь юм байж байгаа жишээ тийм. За энэ. За дараагийнх нь юу гэж ярьсан бэ? Төмөр зам байгалийн хоолойтой тэгээ энэ төмөр зам дээр бол их эргэлзээтэй юмнууд их байна. Одоо жишээлхэд энэ төмөр замыг бодвол тийм ээ. Одоо цаашдаа Монголд ингээд өөрийн бодолтой орно болж байгаа бол энэ стратегийн эн чинь Монголыг зөвлөлтийн Оросын стратегийн үндсэндээ шүү дээ. Монголыг одоо барууныхан хамаг байдгийн хувааж авахгүй шунаад л орж ирээд л ингээд Монголыг эзэлчгээд байгаа юм шиг тэгээ монголууд л тэрнээс л одоо орс аврах юм уу хин аврахын нэг тим юм гэтэл үнэн дээр тийм ээ монголын чинь тоож байгаа тэг шунж байгаа юм хүн байхгүй штэ монгол чи ер нь баг тусгаар тогтнод үлдсэн тийм өөртөө сүрхий сайн хамгаалж ийсэн даа биш тийм ээ ерөөсөө энд чинь сонирхол байдгүй авахын байхгүй булааж эзлэх юм байхгүй байгааг нь мэдтгүй байсан тийм
Тэгээ хоёр дахь удаа энд дэ говьтой, энд дэ хянганы нуруутай, энд дэ алтай нуруутай, энд дэ нөгөө энэ хавчин саянский нуруунууд гээд бүгдтэй ямар ч нэвтрэхэд хэцүү те. Ямар сайндаа дандаа орсоор ингэж төмөр замаар явж явах хэрэгтэй те. Тэгээд үндсэндээ орсууд Монголыг дөнгөж судалж эхэлж исэн байдаг штэ. За тэгээд энэ төмөр замыг тийм би бодоход бол тийм ёстой Монголын тэр үднэс энэ газны хий хоолой барих гэж байгаа бол тэрнээс өмнө энэ төмөр зам өөрсдөө ав тий. Одоо газны хоолой бариад төмөр зам бариад ингэхээр үндсэндээ энэ бол Монголын тэр стратегийн юунд энэ хоёр хөршийн хүлээсэн гэдэг юм уу тэрэнд одоо улмал баглаа болно шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр бол монголуудын хувьд бол тийм орчин үед бид нар нэгдүгээр айхгүй гэдэг нь одоо нэг аймхын хүн согтохоор лагсан тавьдаг шиг тийм орс хятад шүүмжилсэн юм хийнэ гэсэн үг биш. Орс хятадтайгаа бие даасан хүн шиг харьцаж сурах хэрэгтэй байхгүй. Орс хятад чинь бид нарыг өөрөө бие даасан хүн шиг байх юм бол одоо нэг Москва давчаа алчдаг юм уу Бээжин давчаа цаадчдаг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр орчин үед энийг хоёрдугаарт нь бид нар өөрсдөө одоо стратегийн гэрээ байгуулж ийн гэдэг тийм миний одоо хамгийн санаа зовж байгаа юм те 14 онд Алтан хуйг очоод хятадтай гэрээ байгуулад ирэхэд бус гэрээг бид нар мэдхгүй тэрийг сонинд гаргахад бид нар үзээд нүби одоо манай нөхдүүд яриад энэ хариачтай ямар сони юм одоо их хурдлаар орохоор одоо бөө юм болох байх гэдэг. Тэн дээр чинь танд төвдийн асуудлаар тэгэн ер нь хятадын бүх бодлогыг Шинжаан, Төвд, Гонконг бүгдийн дэмжин тэгээд гадаад яам банк зөвлөлтөн ажилтнуудаа дандаа явуулж гин. Эн чинь үндсэндээ тэ би Монголын тал ийм хүсэлтэй байсан гэж мэдэхгүй. Энэ үлрээс хятадын тал тавьсан бүх юмыг зөвшөөрөөд юнитлийн тэр л нөгөө бодлогоо зарж ил нэг эдийн засгийн юм гөрч юм уу мэдхгүй тэ. Тэгэл заа одоо хятад дургийн чинь Монгол улс сүд болондоо гэсэн чинь га байхгүй би юу ч сонсоогүй. Оршто гэрээ байгууллаа гэсэн чинь тэ яг л одоо төрөв чинь цэрэг зэвсгийн юм чинь Оросын бодлогод тэнд байж шít. Тэгээ Орос Монголыг яалгамаар байна. Үндсэндээ Оросын хувьч гэсэн Монгол болоо тэ ерөөсөө энэ Алс дөрнтэй холбоотой цэрэг стратегийн талбай. Түүнээс биш Орос Монгол тэрнээс цаашаа Оросоос Монгол сонирхоод авах гэдэг тийм юм байхгүй. Яг гэвэл Монгол тийм юм Оросын хувьд байхгүй. За яг мардаа байсан байх. Тэ? Америктэй гэсэн чи бүр аймаар гүйж очоо Трамптай байгуулцсан. Уу Трампийн өмнө шүү дээ. Болтон ирж байгаа юм. Болтон чинь Нүбид Америкийн төлөөлөгч байсан. Нүбийнхэн юу гэдэг байсан гэж дэлхийн 3 дугаар зайны гаргах хүн гэдэг байсан. Үнэхээр Ястреб Хок одоо би сая Трамптайгаа муудчихаа битсэн Трампа шин муулж битсэн номын авсан. Аваад уншихсан чи ерөөсөө уншлахгүй шүү дээ. Яг тэгэхээр Эстонио Ньокон яг дан хийх хүн тэрнийг урьж авчираад дараа нь очиод Америкт гэрээ байгуулад стратегийн хамаатан болсон. Тэгсэн Помпео ирэхэд за эсвэл Помпео ирээгүй л Аз гэж би бодсон. Помпео ирсэд Монголд Помпео тэг гэсэн юмд орсон бол Хятад Америкийн зодооны энд өртөөд Монгол ер нь их ивгүй болно да тий. Бид нар эдийн засгийн хувьд Хятадаас ямар хүнд хамааралтай вэ? Одоо Хятад Америкийн асуудал бол хэцүү шүү дээ. Одоо энэ Тайван дээр тий би ерөөсөө ярил л да. Түрүүн яг тэгэхээр энэ нодлын эдийн засгийн экономист сэтгүүлд тий ойрын үед болох геополитикийн ямар сценарууд байна? Юу болж ийн гэхэд нэг гол сценаар тий энэ одоо энэ зүүн өмнөд энэ тэнгисийн чинь хятадууд ерөөсөө манайх гэдэг 8 дайш гээд ийм 400 жилийн өмнө манайхан ингэж явж ирсэн энийг хятад болгоц юм а гээд. Гэтэл энэ чинь те Филиппин, Вьетнам ингээд нүби далайн хууль гэж байдаг. Далайн хуулиар чинь те эргээс нэг 12 милийн дотор бол тэр орны мэдлийн цаашаага эдийн засгийнх нь гэдэг нь 110 миль ч билүү те.
Өөрөөр хэлэх юм бол энэ 110 милийн дотор бусад орон чөлөөтэй зорчин тэгтэй эдийн засгийн байнгын юм байгуулж болохгүй, ашиглаж болохгүй ч гэдэм юм уу, тий? А тэрний сайшх нь бол вовшэ далай тэнгис гэдэг чинь олон улсын өмч, хүн өмч, улс ороо өмчлж болохгүй. Тэсэн хятад ингичхэд одоо их асуудалтай байгаа шүү дээ, тий? Тэгэд тэр экономист сэтгүүлийн сценаригаар бол юу гэхээр тий? Одоо энд чинь хятадууд тэр нөгөө арлуудыг шилхэд тэнд арал байх юм бол бас тэр арлыг одоо фолклендч гэдэг юм уу улсын эзэмшил бас байж болно одоо тэр Япон юуны хоёрын арал шиг. Гэтэл хиймэл зүгээр цохиж байгаа юуг арал болгоод тэрэн дээр юм байгуулад бүр цэргийн юм байгуулад Обамагийн үед цэргийн байгуулахгүй гэж амласан гэдэг. Тэгчхэд одоо энэ хоёр бол их юутэй байна шүү дээ. За тэгээд Тайваны хувьд ч гэсэн одоо хятад нь болохоор тэгээд даваа бол хятадын хэсэг бид нар хүчээр ч эзэлж болно гэдэг. Америк бол нөө энэ орны явал бид нар хамгаална гэдэг хэлчлээ шүү дээ. Хамгаална гэдэгтэй. За тэгэхээр тэр эдийн экономист сэтгүүл ямар сценарий гарсан гэхээр энэ Америкийн цэргийн онгоцууд ингээд нөгөө олон улсын эрхтэйгээ явсан чинь хятад тэн юунууд загасчад энгийн хүмүүсийн онгоцуд замд нь тэглээд тэрнээс болоод мөргөлдөөн гарах том магадгүй гэж. А гэтэл өнөөдөр тийм биш. Наоборот бүр хятадууд Америкийн цэргийн онгоцтой өөрийнхөө цэргийн онгоцуудыг холын пүүжин харуулж энтраа харуулж энэ хоёр ерөөсөө саяхан цэргийн сургууль болоод Америкууд бол тэ хэрвээ дайм бол бид нар ингэж шууд устгах чадна гэдгээ харуулсан. Хятадууд тэгэхээр тэгвэл бид нар эндээс тэндээс танай авианос чинь буудчих чадна гэдгээ харуулсан тий. Тэгээд одоо сүүлийн өдрүүд бол бүр энэ юунд юу орчих штэ. Тэгэхээр энэ сценарийг хүртэл одоо бид нар бол муу зөвнөх юм биш. Тэгтээ дэлхий бол их юутэй болж байна. Тэгтээ би бодож ин л доо. Яг тэгэхээр эрх хүч одоо ялангуяа хятадууд бол хашир бас өөрийнхөө цэргийн юу энтриг мэднэ. Дэн Шапиний үед ч одоо тэ даруу бай, хүчээн үү гэдэг байсан. А хоёрдугаарт юу нэ бас энэ залуу их өөр болж байна. Тэм учраас арифтан гарахгүй бах эдийн засаг одоо байдны засгийн газар гараад ирсэн энэ орстойч хятадч үгээ олцох бах гэж бодож байна. Тэгтээ бид нар монголчууд өөртөө өөртөө худлаа айлгах биш хуучин хоцрогдсон сэтгэлгээгээр эсвэл энэ одоо жишээлхэд энэ орсын бодлого байх гэж хэлэхэд хэцүү. Яг тэгэхээр орс бол энэ бодлого бодуулах нь мэдэн шүү дээ. А тэрэнд нь орох нөлөөлөгдөх нь алдаа байхгүй. Тэ? Бид нар тэхгүй байж болно шүү дээ. Монгол толгойтой Монгол юутэй байх хэрэгтэй шүү дээ. А тэгтээ яг юу дутаад байх хэрэг үнэхээр л юу дутаад байх шиг юм л да. Стратегийн тэм нөгөө одоо мэдлэг гэхэд чаашаа тэ. Ялангуяа одоо орчин үеийн популизмын үед ч юм бол тэ. Хятад айвал Оросын аврал гэхэр ер нь хүн болгон хийж байгаа юм дэмжичих гээд байх жишээтэй тийм. За тэгэхээр би энийг нэг ингээд бүр нэг сэтгэлээ бодлоо чөлөөтэй ярьчих. Ягаад тэгэхээр намайг шүүмжилж болно. Тэгтээ энэ бол тийм хинч хэлэх юм. Тэгээ энийг сайн бодцоо. Тийм. Ялангуяа ерөнхийлөгч. Тийм. Би бол одоо хой хүний хувьд ч гэдэг юм уу тийм юм байхгүй зүгээр Монголын хувьд бол тийм ээ. Ерөнхийлөгчийн засгал гэдэг маш аюултай байж таа. Би одоо ганцхан одоогийн ерөнхийлөгчийг хэлж байгаа юм биш. Ерөнхийлөгчийн үндсэн хуулийн энэ юг за тэгтээ үндсэн хуультай бичсэн юм а хүртэл бүр хитхэн нуглаад абьюслаад байж таа. Буруу хэрэглээд буруу гэж бүр завхруулаад байж таа. Тэгэхээр энэ бол ганц энэ хүн дээр биш. Энэ хүнийг бас ойлгож болно. Тэгтээ тийм учраас бид нар энэ үндсэн хуульд энэ ерөнхийл ядаж үндсэн хуульд оруулсан юм аас сахимаар байна. Үндсэн хуулийнхаа үг, үсэг, гол зорилго. Жишээлхэд үндсэн хуульд тэгж хэлсэн
Тэгэхээр чинь жишээлхэд ерөнхийдөө танилцуулж оруулна гэвэл ерөнхийдөө шийднэ гэсэн үг шүү дээ. Одоо жишээлгээд одоо эцсийн сайдын томилгоо юу шүүгч нарын томилгоо айгуу сайд нарын ерөнхийдөө танилцуулна гэвэл ерөнхийлөгч юм гэдэг болчих гээд шүү дээ. За тэгэл юу гэдгийг одоо энэ сонгуулийн хууль мууль те. Тэгээ тийм аргатай юм дээр чинь хуульчид яа шийдгүү хэрэг те. Хуулийнх нь анхны хууль зохиосон хүмүүсийн зорилго нь юу байсан юм? Жишээлхэд одоо энэ хуулиар чинь те ерөнхийлөгчийг ерөөсөд ингэ дахин сонгодгоо байли тэгэхээр дахин сонгохоор сонгогдохын тулд юу хийхээс буцахгүй байх. А нэг нь сонгогддог болчих юм бол за би ингээл дуусах юм чинь нэртэй нүгэл хийхгүй Монголдо зөв юм хийгээд гарыг гэдэг болох нь гэж хийж штэ тэ. За тэгээ тэрийг яг уу энэ ерөнхийлөгчийн сонгуульд үйлчлүүлэхгүй тэрний дараа гэж бодож исэн шив хам л да тэ 2025 ч тэгж исэн хугацааг нь ашиглуулсан байна тэ. Тэгвэл одоо эн чин үгүсэх нь миний хувьд бол маш тодорхой. За үгүсэхэн дээр маргана гэж байгаа бол үсэл бодол тэр хууль зохиогчдын хүсэл юу байсан тэрийг илэрхийлэхдээ дутуу илэрхийлэх юм. Тэр хүсэл нь тэр биш үү? Ерөнхийдөө чи улс төржтгөө өөрөө алдан тушаал зуурлаж үлдэхийн тулд популист юм хийдгүү. Үнэхээр одоо ард түмний үед нэг лидер хийсэн харин ч зохицуулдаг улс төржтгөө ийм болгоё гэсэн юм шүү дээ. Тийм болохоор би бол ерөнхийлөгчийг яг энэ сонгуульд би нэр дэвшэхгүй үндсэн хуулиа яанаа гэж хэд. Тэгээд даашаа энэ ерөнхийлөгчийн засаглалыг эрх мэдлийг би ингэж өөрчлөё гэдэг өөрөө санал гарах хэрэгтэй шүү дээ. Путинээс жишээ авал да тий. Путин одоо би огцрол ерөнхийлөгчийн засаглалыг өөрчлөх хэрэгтэй гэдэг парламентын талыг бэхжүүлэх, ерөнхийлөгчийн засаглалыг хязгаарлах механизмуудыг санал болгосон шүү дээ. Тэ? За, ингэ ийм юм хэлий.